Би хөдөлмөр эрхлэлтэй холбоотой нэг хэдэн асуулт байгаамаа. За ер нь энэ яг үнэлэхэд статистикийн одоо үндэсний ороноос гаргаж байгаа ядуурлын түвшнийг би ер нь бас яг үнэн зөв мэдээлэл гаргаж байгаа дээр хэрэгэлцээд байгаа. Яг л одоо бид нар нөгөө л нэг ярьдаг ядуурлын түвшин 27.1% гэдэг тоог ер нь ярьсаар ирсэн боловч яг бодит амьдрал дээр бол ядуурлын түвшин өшөө одоо буурж байгааг ер нь бол одоо ингээд захын одоо иргэдтэй уулзахад бол хилээд байгаа. Тэгээ бид нар нөгөө зүгээр ингээд цагаан дээр хараар бичсэн тоол яригадаад байгаа боловч яг бодит амьдрал яг ямар хүнд нөхцөлтэй байгаа вэ гэдгийг ерөөсөө бид нар нэг анзаарахгүй ч юм уу эсвэл одоо яадгийн нэг л надад энэ тоонууд нэг алдаатай юм шиг санагдаад байгаа. Жишээлбэл одоо ялангуяа нөгөө жижиг дунд жижиг дунд бизнес эрхэлж байгаа эрхлэгчдийн би сая 100 айлаар яваад бизнес эрхлэгчтэй уулзсан. Ерөнхийдөө бол одоо манай нийт иргэдийн тансаг хэрэглээ буюу цагаан сараар хөшгөө сольдог нөгөө нэг хөөрхөн жижигхэн засвар энэ төр хийждэг байсан овоо 100 айл дээр одоо борлуулалт нэмэгдэг байсан одоо болсон. Иргэд үндсэндээ ганц ажилтай байгаад хүнсээ авч чадахгүй нөхцөл байна. Бид нар одоо тансаг зэрэглээ бүгдийн тансан. Өнөөдөр бараг метр нь 60 мянгаар авдаг байсан тансаг зэрэглийг өшгийг 30 мянгаар хүртэл авч чадахгүй болох төвшөнд иргэдийн амьдрал худалдаа авах чадвар эрс бууржна гэдгийг захын одоо худалдаачд хэлж байгаа. Тэгэхээр би одоо юу хэлэх гээд байна гэхээр ер нь энэ хөдөлмөр эрхлэлт яг бодиттой ер нь одоо сүүлийн энэ 3 жилийн хугацаа ковидоос хойш ер нь яг ямар байгаа вэ? Би статистикийг харахад 2023 оны статистикээр сүүлийн 5 жилийн статистик харахад эмэгтэйчүүдийн хөдөлмөр эрхлэлт жил ирэх тусам буурж исэн. Маш олон шалтгаанаар цалин хөлс одоо тэр цагийн уян хатан байдлаас гээд шалтгаанаар хөдөлмөр эрхлэлт буураад байгаа байхгүй юу. Тэгээ энэ статистикийг харахаар хөдөлмөр эрхлэлт нэг тийм буураагүй бараг өссөн гэсэн үзүүлэлттэй харагдаад байна л да. Тэгэхээр надад яг энэ бодиттой тооцоолол нэг дахиад нэг танилцуулж өгөөч. Нэгдүгээр, хоёрдугаарт гадаадад ажиллах хүчний тоо эргээд бас өсөд байгаа. Одоо ингээд захын одоо яг ажиллах хүчний насны 25-аас ялангуяа 45 насны одоо энэ бүлэг бол болж игэл гадагшаа гарыг гэдэг саналыг одоо ярьдаг болчихсон. Тэгэхээр энэ гадагшаа гарч байгаа ургасгал нэмэгдээд байдаг. Хөдөлмөр эрхлэлт чи өөрөө ингээ худалдаа авах чадвартай буураад бизнес эрхлэх боломжгүй одоо ийм төвшөнд очиод байгаа юм биш үү. Тэгэхээр энэ бодит амьдрал болон энэ статистик тоо юу нь яг ямар байгаа юм бэ гэдгийг би нэг дахиад тулгаад асуумаар байгаа даа. Иргэдийн орлого угаасаа буурж байгаа. Тэгэхээр яамны зүгээс бодлогоор одоо яг яаж энийг нэмэгдүүлэхээр яг ямар ажлыг хийхэд төлөвлөж байгаа юм бэ? Ер нь ямар үр дүнтэй хөтөлбөр хэрэгжүүлэе гэж бодож байгаа вэ гэдгийг асуумаар байна. Хоёрдугаар энэ хуулийн хэрэгжил За нэмэлт 1 минут өгч мантахаа гişүнд. Хөтөлбөр эрхлэлтийг дэмжих тухай хууль одоо энэ 11 онд шинжлэхдээ найруулснаас хойш дахиад яам дээр бол явж исэн. За энэ хуулийн ер нь хэрэгжилт яг ямар хувьтай байгаа? Энэ явц нь ер нь ямар байгаа вэ? Энэ хуулийн дээр одоо яг энэ бид нар гадаад ажиллах хүчийг бууруулж хөдөлмөр эрхлэлтийг нэмэгдүүлэх, жижиг дунд үйлдвэрлэгчдийг одоо нэмэгдүүлэхтэй холбоотой ер нь ямар одоо юм эрх зүйн орчнууд сайжирж байгаа юм бэ гэдэгтэр хариулт өгөөч. За энэ хамгаалан сайдын микрофоныг заатыг. Тэг нэг мүсэн 3 минутаар өгчиё. Тэгэхгүй бол өөр их том асуудлууд асууж байгаа учраас тийм. За цөөхөн гişүүдж байгаа юм чи. За мандахай гişүүний асуултанд хариулъя. За мандахай гişүүний одоо бид нар ингээд энэ Монгол улсын нийгмийн эдийн засгийн байдал гэдэг ингээд улирал тутам гаргаж байгаа юм статистик зарладаг. За энэ дээр бол хөдөлмөр эрхлэлттэй холбоотой ажиллах хүч, за ажиллагчид ажилгүй хүн, ажлаас гадуурх хүн ам, ажиллах хүчний оролцоо, хөдөлмөр эрхлэлтийн түвшин, ажилгүйдлийн түвшин гэдэг одоо энэгээр л бид нар параметр болж харж байгаа. За энэ тоо бол сүүлийн жилүүдэд бол харьцангуй бас нэг жах юм би бодиттой тоо болж байгаа юм байна гэж харж байгаа. За энэ тоог өшөө бид нар илүү боловсронгуй болгох чиглэлөө одоо бид нар бас энэ хөдөлмөрийн зах зээлийнхаа гол үзүүлэлтүүдийг хэмждэг одоо ийм их хөгжлийн платформуудыг бид нар боловсруулж байна. Ер нь бол одоо манай хөдөлмөрийн зах зээлийн өнөөдөр Монгол улсын хөдөлмөрийн зах зээл гэж яг өөрөө юу вэ? Яг ямар нөхцөл үүсчээд байгаа юм бэ? Энэ ажилгүйгээр нэг 70-80 мянган үнэл зарлагдаад байдаг сүүлийн 20-30 жил зарлагдаад байдаг. Энэ үнэхээр тийм яг үнэхээр ажилгүй иргэд муу юм уу? Хэдэн өнөөдөр ажиллаж уучлагдаад байгаа юм гэдэг энэ бүх асуудлуудыг бас нэг энэ хэмжүүр нь тодорхой одоо болгох ийм одоо юуны
их өгөгдлийн платформуудыг бид нар боловсруулж байна. Тэгэхээр өнөөдөр хөдөлмөрийн зах зээл дээр үүсэж байгаа гол асуудал бол энэ гажуудлууд бол нэгдүгээр ур чадварын гажуудлууд байна. Ажилтгуулагч нарын хүсэж байгаа одоо ур чадваруудыг манай дээд боловсрол мэргэжлийн боловсролын тогтолцоо олгож чадахгүй байна. Энээс болсон гажуудал. За хоёрдугаар асуудал бол ерөөсөө манай энэ хөдөлмөрийн зах зээл дээр байгаа энэ ажил хүчний хомсдол бодиттой одоо маш том асуудал болсон. Энэ бол хүмүүс бүгдээрээ халамж авчаад бүгдээрээ ажил хөдөлмөр эрхлэх сонирхдаггүй болцсон юм биш. Энэ яг юунаас болсон одоо өнөөдрийн хомсдол бий болчиход хэдэн оноос яг ямар нөхцөл байдлууд үүсээд ийм хомсдол бий болсон юм бэхээр ерөөснөө баг төрөлтийн үед 90-с 2005 оны хоорондын баг төрөлтийн үед л одоо бид нар маш их том боломжууд алдсан тийм ээ. Жилд төрүүлэх ёстой хүүхдийнхээ одоо бараг үндсэндээ 20-с 30 мянган хүүхдүүдийг тэр үед төрүүлж чадаагүй. За үүнээс үүсээд нэгдсэн дүнгээр бол тэр үед төрсэн хүүхдүүд өнөөдөр хөдөлмөрийн зах зээл дээр одоо 25-с 30 насны 35 насны залуучууд зөнгөлөх залуучууд байх ёстой. Тэр нь бол 240-оос 280 мянган энэ боломжуудыг л бид монголчууд алдсан юм бэл. Алдсан юм бэл. А энэ бол маш том тоо байхгүй. Манайх чи хөдөлмөрийн зах зээл багтаа 1.2 саяын хөдөлмөрийн зах зээлтэй улс орно. Дахиад дээрэс нь гадаад руу бид нэр 210 мянган залуучууд алдсан. За ингээ үндсэндээ бол юу гэдгийг одоо нэг 480 мянгаас нэг 510 мянган ажил хүчин өнөөдөр Монголын зах зээл хөдөлмөрийн зах зээлтэй согтутсан байхгүй. Согтутсан. Үүнээс болоод одоо өнөөдрийн одоо энэ ажил хүчний асуудлууд, ажил хүчний хомсдлын асуудлууд одоо үүссэн байна. Нэгдүгээр асуудал. За хоёрдугаар асуудал бол ерөөсөө цалин хөлс бүтээмжийн асуудал. Монгол хүний нэг За нэмээд 1 минут. Монгол хүний нэг цагт авж байгаа энэ хөдөлмөрийн хөлсний доод хэмжээ чинь баг үндсэндээ нэг $10 цент л байна шүү. $20 цент л байна шүү. Тэгээ бид нар хөдөлмөрийн хөлсний доод хэмжээг нэмэх гээд гол зүйл чи ерөөсөө энэ дээр л байхгүй. Өнөөдөр Монгол хүн $1 цагт $1 10 центийн үнэлгээтэй байхад одоо дундаж улсуудынх бол нэг $5-аас $7 болсон байна шүү. Тэгэхээр энэ залуучууд Солонгос руу явах нь аргагүй шүү. Австрали руу явах нь аргагүй шүү. Тийм учраас энэ Монгол хүний бүтээмж, Монголын энэ эдийн засгийн одоо бүтээмжүүдийг, өсөлтүүдийг сайжруулж яаж одоо цалин хөлс өндөртэй байх энэ ажлын байруудыг бид нар их олон мянгаар бий болох хэрэгтэй юм гэж ойлгож байгаа. Энэ дээр маш сайн жишээнүүд бий. Уул уурхай бол одоо тодорхой дэлхийн дундаж түвшинд хүрсэн, цалин хөлс бүтээмжийн түвшин хүрсэн. Мэдээлэл технологийн салбарын түвшинд хүрсэн, банк санхүүгийн салбарын түвшинд хүрсэн. Одоо хамгийн их ажлын байр бий болгож байгаа хөдөө аж ахуйн салбарууд дээр өнөөдөр ингээд энэ цалин хөлс бага бүтээмж байгаа учраас л манай монгол залуучууд ажиллах одоо ийм сонирхол их багтай байдгийн байна л гэж харж байна. Тэр хүрээндээ одоо энэ засгийн газраас хэрэгжүүлж байгаа 14 мега төсөл хэрэгжээд дотоодын нийт бүтээгдэхүүний $10,000 хүргэж чадах юм бол энэ гадагшаа гарч байгаа энэ гадагшаа За Мантхай гишүүн тодруулга 1 минут. Тэгэхээр яг хоо одоо хэдүүлээ нэг юм нэг юу гэдэг лээ одоо юуны тойрогт орчод байгаа байхгүй юу? Чөтгөрийн тойрогт орчод байгаа байхгүй юу? Нөгөө аль нь хаанаас эхлэх вэ гэдг нь айгүй тодорхой бус. Тэгэхээр ингэж байгаа байхгүй юу? За та бол өөрөө бизнес эрхлэлтэй хүн сайн мэдж байгаа. Бид нар яг хаанаас эхлэх хэвээр одоо за тэгвэл та бизнесийн салбарыг мэддэг хүний үед би асууч. 14 мега төсөл гэж яг яриад байдаг. Яг үндсэндээ 14 мега төслөөс орж ирэх өгөөч чи өөрөө урт хугацаа байхгүй юу? Бид нар өнөөдөр яг богино хугацаанд тухайн 14 мега төслийг хөгжүүлэхэд ажиллах хүч тийшээгээ зарцуулж байгаа боловч өөрөө эн чинь доктортой ажлын байр биш. Энэ ингээд төсөл хэрэгжээд дуусна. А тэгвэл одоо энд ингээд ядуурл буураад гадагшаага хүмүүс ингээд нэмэгдээд ажиллах хүчийн хомстоод байна. Цалин хөлс нэмэгдэхгүй байна гэд. За ер нь бол суураас нэг гэх юм бол залуучуудад бол үндсэндээ цалин хөлс нь амьдралд нь хүрэлцээтэй нэг ядаж нэг байр авах боломжтой, нэг машин авах боломжтой юм. Сунгад нин юу цөөн гişүн дэмж болох байх гэ дөрмөө юу боломж олгоод байгаа шүү дээ. 1 минут. Тэгэхээр цалин хөлсийг нэмэгдүүлээ доктортой ажлын байрыг хангана гэдэг чинь өөрөө 14 мега төсөл гэж би бол харахгүй байгаа. Тэгэхээр та яг энэ дээр яг хөдөлмөр нийгэм хамгааллын яамны одоо яг гол бодлогыг хариуцж байгаа хүний хувьд хаанаас бид эхлэх ёстой юм бэ? Одоо яг л бид нар ингээд төлөвлөгөө 26 оны төлөвлөгөө баталгаа сууж байгаа 14 мега төслийг явуулаад явхаар одоо энэ асуудлууд чинь буурах юм уу буурахгүй юм яг нэг юм жижүүрний маягийн биш одоо яг юм бодлогын шийдэл дээр хэдүүлээ ярилцаад одоо энэ 26 оны төлөвлөгөө 27-оос 28 оны төсвийн хүрээний мэдээлгээд олон асуудлууд яригдж байгаа үед бид нар яг энийг тогтож авахгүй бол яг үндсэндээ сүүлдээ манад 27.1% ядуурлын түвшин чинь 30 гараад явцсан байгаа шүү гэдгийг би бол
тэгж юу байгаа даа байхгүй юу? Энэ статистик тоонд би итгэхгүй байгаа. Тийм учраас бид нар яг одоо хаанаас ирэмт дараагаараа зөв эхлэх вэ? Ядаж энэ байгаа ажиллах хүчээ ажлын байртай залгуулаа, доктортой нэг орлоготой байлгахад бид юунаас эхлэх вэ гэдгийг л анхаармаар байна. Тэгэхээр энэ өөрөө энэ Тий, мантаа гişүн үгдээр бас хэлж болно шүү. Дараа нь үг байгаа. За дахиад инх хамгаалалтын сайдын микрофоныг нээ. Гэхдээ одоо хаанаас эхлэх гээд байгаа юм бэ гэж одоо тогтолцооноос л эхэлдэг байх та тийм. Бид нар тогтолцоогоо зөв болгож ижил зөв оншоод нэгдүгээр зөв тавьж аж зөв эмчилгээ одоо явах хэрэгтэй. Тийм учраас өнөөдөр энэ Монголын хөдөлмөрийн зах зээл гэдэг өөрөө яг юу юм бэ гэдэг бид нэр сайн ойлгомоор юм л манддаг шин. Яг хөдөлмөрийн зах зээл. Хөдөлмөрийн зах зээл дээр оролцож байгаа энэ хүмүүсийн тоо, албан бус сектор дээр энэ ажиллаж байгаа хүмүүсийн тоо, тэгээ энэ албан бусаас албан сектор руу хийж шилжиж байна. Тодорхой одоо нэг аль аль сектор дээр одоо ажлын байрууд нь тодорхойгоор бодитойгоор бий болж байна. Аль аль сектор дээр ажлын байрууд нь одоо алга болж байна гэдэг энэ бүх зүйл тогтолцоон дээр л бид нар зөв онцлогоонууд хийж аж одоо энэ ажлууд нэгдүгээр хийгдэх ёстой гэж бодлоо. Тэрнээс би 14 одоо мега төсөл хэрэгжингүүд Монгол улсын одоо ажилгүйдэлтийг болоод бүгд хүмүүс ажилтаа орлоготой болчихно гэж би бодохгүй л тантай адилхан бодолтой. Тэгэхээр 14 мега төсөл гэдэг бол ерөөсөө макро төвшөндөө бид нар нэг эдийн засгийн үзүүлэлтээ нэг 6-аас 7% бариад дотоодын нийт бүтээгдэхүүнийг $10,000 хүрэхэд бол 1 минут сайдыг. бид нар энэ тооцоо судалгаанууд бас энэ бодлогын зөвлөмжүүд их олон улсын байгууллагууд биднэрт их бичиж өгсөн л дээ. Тэгээ бичиж өгсөн байдаг юм байл. Ер нь бол ингээд энэ одоо гадагшаа ажиллах хүчнээ алдчихсан энэ улс орнууд Солонгос байна, Турк байна, Польш байна. За эдгээр яг хизээ хүмүүс нь гадагшаа явах зогссон юм бэ гэхээр нэг хүнд ногж байгаа дотоодын нийт бүтээгдэхүүн $10,000 төгрөгөөр зогсдог юм байл шүү дээ. Тийм учраас бидний зориод байгаа энэ зорилт бол яаж хийж байгаад нэг хүнд ногдох дотоодын нийт бүтээгдэхүүн нь $10,000 төгрөж чадах юм бол Монгол хүний одоо авах цалин хөлс нэг $1,000 төгрөх тийм. Нэг цалин нэг цагийн одоо бүтээмж бол нэг $5-8 одоо үрж ижил одоо энэ асуудлууд шийдэгдэх юм байна гэж бодож байгаа. Нэг гал унтраас арга хэмжээ одоо аваад яваад байж болохгүй гэд би тантаа санал нэг байна. Тийм учраас бол тогтолцооны шинжилгээлийн асуудлуудыг бид нэр ярьж байгаа. Энэ хүрээндээ бид нар халамжийн хууль, нийгмийн даатгалын багц хууль, за ингээд мөн одоо хөдөлмөр эрхлэлийн хууль одоо өргөн барьж байна. Тэгээд нөгөөдөр бас таныг урьж байна. Одоо энэ ордон дээр нийгмийн Монгол улсын нийгмийн хамгаалалтын тогтолцооны одоо системийн шинжилгээг бид нар хийлгэсэн. Энэ системийн шинжилгээг бид нар танилцуулсан.